und ich stand an ihr an. I'm not sure if you're going to be able to do this.
нэг хүнд байдлаас гарах арга нэм үү хааши. Нэг эвгүй байдлаар орохоор бол нэг хутлаа гэж өвшөйдгийн. Үчи нааши хүрээд ирэх үү? Үчи юу яриад байгаа юм бэ хөөе? Байгуулгынхаа ойг тэмдэглээд ер нь саавнд орж байгаа албан газар харсан уу чи? Хэ? Одоо тэгээ бид нар яах юм? Эндээ нэг бахан том том алчуур занг цаал. Байгуулгын 20 жилийн ой сайхан болж шүү. Шампунь өгөөч хөөе. За энэ нааш нь шүршүр халуус нэмэрэ тамнаа. Аа гоё байна гэж ингэ байж яах уу? Тэг хүмүүс юу гэх юм бэ? Эдний байгуулгынхаа 20 жил халуусанд ороогүй гинлээ гэж. Тэгээ байж яах юм аа? Чиний саавнд ажиллаж исэн тэндэл юм байгаа үз чи. Тэрийг нууж явал даа ч удаа хааши. Хүшэл тавгаа. Стресс тайлах гоё нэрхтэй газар байна. За юу? Хөх улганы оронд очиж тоглоё. Бэ! Хөх улганы орон! Хөх улганы орон! Ба яин нэг одоо. Байгуулгын мөнгөөр нэг үр хөвгтөд тоглох гэсэн хүн байх юм аа. Гэхдээ 6 сарын нэгэнд хүүхдийн баяраар байгуулгынхаа ажилтны хүүхдүүдийг тоглоулна аа. Нэгдсэн журмаар тоглоулна. Гэхдээ одоо эн чинь бидний баяр, ойн баяр аа. Тэгээ одоо яах юм тэгэл хөх улганы оронд ороод бүгдээрээ тоглоол. Баахан тоглоом өвцэн эрэхтэй орон нь ингээ шүүх цагтаа болоод зогсож яах уу? Тэгээ нэг нэгэ зааж өгөөл. Тэр. Манай хамгийн цаан зогсож байгаа тэр ээ хамаг тоглоом өвцээ гэл. Энийгэ барьж өгөөл аа. Би юу? Тэ энэ маань шүүх цагтаагийн өмнө очиход тэгэл хутлаа юмшээ гэл. Нөө цагтаа насуугаал. За чи яг ямар тоглоом өвцэн нөхөр мөн? Би юу? Тахой. Манаха. Надаа нэг ямзын гоё санал байна хоёр тань. Юу вэ? За юм та нар одоо энэ сүүлийн үед нэг зурагт үзсэн үү? Юу? Энэ үннээ хэлэх мүч гэл нэг гой нэвтрүүлэг гараад байгаа биз? Үзсэн үү? Үзэ. За тэрд байгуулгаараа орё хөөе. Тэр чинь сандал дээр сууж байгаа л үннээ хэлгэл юм бол зүгээр бөөн доотор хожоо л байна. Тэр авдаг байхгүй юу? За хөөш бүгдээрээ байгуулгын даргаа оруулъя. Манай дарга шиг шудрах хүн орох юм бол үннээ хэлээд мөнгө аваад байна. Сайн байцгаана уу бүгдээр чин баярын минь төргийн 20 жилийн ой баярын минь гүргийн бас баярын минь төргийн баярлаа баяр тавга үстэн суугаад оройчлоо яана зүгүр зүгүр харин гой байна уу тачиг гой харагдаж за болоо яасан бэ үгүй юу энэ араас нь хараа юу ч гоо шулаа ийцэн байна штэ энэ хаа чи би бүр яарулцсан юм а тэгс чи арагшаа хараад харчих гэсэн дараас та болсон гэсэн Яна одоо энэ үсчингүүдийг ерөөсөө яаруулж болдог юм шиг. Яна тэгнээ тэгнэ ингээд. За зүгээр. Тэгэхээр дараа урдаасаа хажуунаасаа бол гой хөөрх. За манайха юуны төрөнд баяр хүргэе тийм ээ бүгдээр чи. Нөө караоке дор хивээрээ юу бүгдээ. Дараа. Болцоо. Шинэ жилээр караоке дорно. Юу гэсэн үг юм? Гэхдээ одоо баяж та айгүй гой телевизийн нэвтрүүлэг дорно. Хүн болго үзэж байгаа маш гой нэвтрүүлэг байгаа. Үннээ хэлэх мүч гэл. Тэр нь та орно. Бид нэр байгуулгаараа очиод таныг дэмжээд тэгээ орохоор яах юм? Ороод бүх мөнгө хожноо. Тийм үү? Үннээ хэлээл мөнгө хөвөртлөө тэнэ. За тэгвэл тэрэнд чи орё гэж бодож байна. Бүгдээрээ орно шүү манаха. Арт талд бүгдээрээ байж байгаа. За явцгаа бүгдээрээ. Ямар гоё юм бэ нэр. Дараа зүгээр. За ингээл үнэн хэлээд мөнгө аваад байна даа. Тэгэлгүй яхав тэгэлгүй яа. Байгуулгынхныгаа хараач манайха. Гүй юм өнгөлөг байна аа. Аха. За сайн байна уу? Оо. Нөгөө нэвтрүүлэгт орох хамт олон мөн үү тий? 20 жилийн өгөө тэмдэглэл байж байгаа манай хамт олон. За яг нэвтрүүлгийн гол хүн манай дарга орно шүү. За дарга ч орох юм аха. Ахаа нэг сүүлийн үед нэг ийм гомдол ирээд байгаа маа. Телевизийн нэвтрүүлгээр одоо баян дарга захирлууд гараад байна. Ингээ ажичт ягаад орж болдгүй юм бэ гэдэг. Эн чин тусгаад угаар штэ. Тэгэл эн чин манай байгууллага бас жирийнхэн альбан газар. Жирийнхэн альбан газрын жирийнхэн дарга орж байна. За тэгвэл яг вэ. За сайн байна уу? Сайн байна. Нэвтрүүлэг маань эхлэх арай болоогүй юм. Би танд тайлбарлаад өгье. За юу? Тэг. Та ерөөсөө үннээ хэлэх хэрэгтэй манай нэвтрүүлэг. Тэгэлгүй яг уу? Үннээ хэлээд авах юм бол та 100 мянган доллар хожино. 100,000 доллар аваад ирээ. Тэгэлгүй яах вэ? Баярлаа. Харин та худлаа хэлэх юм бол таны сууж байгаа цахилгаан сандал таныг тогоор зохиулна шүү дээ. Ойлгомжтой юу? Аа. Худлаа хэлвэл тогоор зохиулдаг байхгүй юу? Тогоор зохиулна. Тогоор зохиулна. Тогоор зохиулна. Тогоор зохиулна. Зүгээрээ дарга. Худлаа хэлвэл тог зохих юм бол тэгэлгүй яах вэ? Юу яа, тавгаасуу. Юу ярьж байгаа бэ? Чи чаа. Дарга. Аа. Тавга. За. Орчих чи сууч. За.
энэ ер нь хэн санаа чи юм бэ? Өөрөө тавгсүр. Тавгаа юу? Энэ нэрээ. Гүүж ирээд унав гэхчээр өөрөө орч ийн атхан тач. Ийм юм санаачлаа тахтай ойгоор ойгоор одоо дарга тогон цохиулаа сууж байгаа юм. Сожиарс юм уу чи одоо яна. 20 жил яа барий би төргийг гэсэн тогон цохиулаа. Өвчтэй ухаа нэр энэ. Солиотой энэ нэр. Манай байгуулгын 20 жилийн ойдрсан танартай баяр хүргэе гэдэг. Өвчтэй чи өөрөө суу наана чи. Өөрөө суугаа тэг тог мохондоо цохиул. За суу. За та баяр эзэлчихгүй. Баярынхаа өдөр шүү дээ. Ялц тогон цохиулах байхтай янаад. За суу тавга суу суу суу. Янаад. Баяр эзэлчихгүй юу та? Хэдийдээ энэ сандлаа ингээд тог мохон залгаа ичдэг байна. За суу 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 одоо яах вэ? За та энэ суун. Тогоор цохиул, тогоор цохиул гэдэг нь ямар байна чамд? Амжилт төсөхгүй. Амжилт төсөх хэрн тогоор цохиул нь багтаа энэ үү? Цоод наана чи сууч наана. За та баяр эзэлчихгүй юу? Даргаа. Хөрөөсөө залуучуудаасаа нэг нь суулгая. Яах юм бэ? Чи сууч, чи бас нэг арай гайгүй шүү дээ. Алив за. За сууч. Ядаж нуруу туруу өндөр чин доороосоо зохиулгад нилээ урт зам туулах байлгүй бас. За, соо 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 соо. Толгойдоо хүртлэе удах байлгүй. Соо наана сууч. За. За, үний юм яриараа, үний юм яриараа чи. Энэ юу яачих болохгүй юм уу? Бүр бие норохчих болохгүй юу? Болохгүй болохгүй. Юу? Бүр өстө гойд зохиулна шүү дээ харин. Тим учраас үний ярь тавга ойлгосноо. За суу. За та санаа зовлтгой худлаа хэлвэл зөвхөн та үннээ хэлэл яваад байвал яаж болох вэ? Хэлэхгүй юу гэдэг тог зоохгүй шүү дээ наа. Тэгэлгүй яах вэ? За тэгэхээр юу яадаг юм аа? Нэвтрүүлэг маань удахгүй ихлэн. Нэвтрүүлгийн дундуур дараа нь сайхан монтажлаад оруулцдаг байхгүй юу? Одоо та бүхний нэг сайхан инээж байгаа дүрсийч манай оператороо авах хэрэгтэй байна. Явлаа. Юу яагаад даргын нэг тусад нь аваараа гэлжгүй бас нэг ялгарч чадахгүй. За оператор сонссон биз? Даргыг жоохон крупний аваад гөрөө. За тэгэхээр одоо нэг бөөндө нэг уулга алдаа зураг авахулчих хэрэгтэй байна. Явлаа. Яа! Авцсан, авцсан. Ялгарч байна, ялгарч байна. Арай бас тодорхой илүү хий л да эдраас бас нэг. Дарга байна да. Ичи басгарч. Гүд дарга. Тэгвэл та энэ сандал дээр суучхаа. Сууд ялгарна хөөе. За ялгарх газраа ялгарыя заа ёо. Чи тэндээ ялгар за. Би эндээ ялгарыя. Яна одоо. Би ч яг энд юм юм ойрч хашхраад ялгарна. Чи тэнд 220-оос эхлэх яна одоо. За эхлэх. За таваар эзлэхгүй. Одоо нэг бөөндө нэг уйлаад зураг авахулчих хэрэгтэй байна. Явлаа. Хөөе ихчээ болцсон. Хөөе дарга авцсан. Ялгарсан юм аа. Аа. Болчихно. Та ойлгомжтой. Та бүхэн бэлэн биз дээ. Та нэвтрүүлэг эхэллээ шүү. Операторууд бэлэн үү? Дээд гэрлийнхэн бэлэн биз дээ. Энэ хүн дээр пүүшиг, энэ хүмүүс дээр бүтэхэн гэрэл, над дээр нөгөө өнгийн мөнгө одоо гой гой гэрлээ өгөрөө. Эрхэм хүнд үзэгчтэй, үнэн хэлэх хүмүүс нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар гэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн маань дугаарт 20 жилийн хойг тэмдэглэж байгаа нэгэн хамт олон оролцож байна. Баяр хүргэе. За тэгэхээр та ойлгосон баг үнэн хэлэл яваад байвал 100 мянган доллараар чинь худлаа хэлүүл тогоор зохиулна. Ингээд ихний асуултнаас өмнө таны сандлын тохиргоог 220 болт болголоо. Ихний асуулт. Оролцогчийн маань овог самдан нэр тавг зүр юм байна. Тэгэхээр та өөрийнхөө ургийн овгийг хэлнэ үү гэсэн асуулт байна. Аа. 1990-ад оноос хойш манай монголчууд тасраад байсан ургийн овгоо хөтөлж эхэлсэн. За энэ жагаар би ч гэсэн бас өөрийнхөө ургийн овгийг судлаад ирэхэд бол Дээд Тэнгэр ихэдсэн Чингис хаан нас улбаатай. Одоо борчхон овгийн хүн болсон нь хадаа. Хариулт худлаа байлаа. Үннээ хилээч ээ. Тавга үннээ хилээч худлаа. Чингиси үр төл болох гээд болоо ч болоо. Сартууд юм уу гатгийн юм уу үннээ хилээч. За тэгэхээр та өөрийнхөө ургийн овгийг үн зөвөр нь хэлнэ үү? Йоо би Лиовхтэй. Хариулт үнэн байна. Та 100,000 доллар ийм боллоо. За баярлалаа. Та эхнийхээ асуултанд амжилттай хариуллаа. Хоёр дахь асуултнаас өмнө таны сандлын тохиргоог 360 болт болголоо. Хоёр дахь асуулт маань жоохон хувийн шинж чанартай асуулт байна л да. Танай байгууллагын чинь дарга эмэгтэй хүн байдгийн байна шүү дээ. Тийм ээ. Тэгээд та юу н даргаа эмэгтэй хүн талаас нь сонирхож шохоорхтгоо гэсэн асуулт байна. Юу гэсэн үг вэ? Яна. Уу яна юм сонио асуулт тавьдаг юм бэ танагч яа. За хариулаа хариул. Тэнэгтвэ бадам минь яна. Орон даяар гараа шүү бадам минь яна ч. Хартаг мартаг ч гоцох үйд бай нэг юм ч. За за тэгээд хил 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 дугар дугар яна. Чо бодож яраарэ хөш яна. За за яна. Йоо. Би нөгөө энэ нэвтрүүлэгт орох бэлтгэлгүй ирсэн болоод ч тэрүү
нөө эхнээсээ нэг тогн цохиулаад эхэлсэн чинь нэг бие зараагаад хачин байна. Би нэг гарч таймширж агаад ороод ирвэл За тэгэлгүй яах вэ? Түр завсарлаа. Энэ хугацаанд байгууллагын дарганы сэтгэлдлийг сонсё. За манай байгууллагын 20 жилийн ой болж байна. Үнэхээр сайхан байна. Тэг манай ажилч залуучууд үнэхээр сайн ажилласан. Та нартай бүгдээрэнд та нарын гэр бүл аз жаргал сайн сайхан бүгдийг хүсээрэё. Бүгдээрэнд чинь. Баярлалаа. Нэвтрүүлгээ өргөжлүүлээ. Асуулт ойлгомжтой байх. Хариултыг сонсё. За манай байгууллага дээр ер нь ажил бол ажил гэсэн зарчим үйлчилдэг. Тэр утгаараа ч гэсэн би хэдийгээр байгууллагын дарга маань эмгэгтэй хүн ч гэсэн би дарах хүн удирдахч хүн гэдэг талаас нь илүү одоо хүндэтгэж харьцаж ханддаг. Тийм болохоор надад янз бүрийн тийм гаж буруу бодол төрж байгаагүй. Хариулт үнэн байна. Баяр хүргэе. Та 40 мянган доллар ийдсэн боллоо. 40 мянган тийм ээ. Санаага. Үнэхээр үнэнзүү хариулт та 40 мянган доллар ийдсэн боллоо. Нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Яасан бэ? Яасан юу болсон бэ? За алдарсан. Сандлын тоглогч салгаа ичсэн байж тээ. Би ямар бала юм бэ? Хэн салгаа? Чи шууд нэвтрүүлэг явуулж байгаа шүү дээ. Сандлын тоглогч салгаа ичсэн бах юм. Юу би сая тэнд би салгаагүй. Уу таныг салгасан гэж байгаа юм биш. За одоо нэгэн тэнгээ сандал маань тоггүй болсон учраас оронд нь 1000 болтын сандал тавилаа шүү. Юу? 1000 болтын сандал. Уу нөгөөх дээрээ сууя тэрэн дээр. Уу аха тэр сандал тоггүй болчиход шүү дээ. Би залгачихъя. Уу аха нэвтрүүлэг шууд явуулж та байр эдэлчихгүй юу? Одоо тэгэхээр бас сандал тоггүй болсон учраас сүүлийн асуулт чи хүчингүй болсон шүү. Ямар асуулт? Даргаа сонирхож шохоорохгүй гэсэн. Тэрэндээ та дахин хариулчих. Гэвь би хариулцсан шүү дээ. Хуучлаарай та дахиад хариулах хэрэгтэй байна. За би энэ асуултанд байгууллагынхаа дарга хамт олноо хүндэтгээд бос зогсожогоод хариулъя. Хуучлаарай та заавалч суужгаад хариулах хэрэгтэй шүү. Тавга чи яас гизүү юм бэ? Хамт олноо хүндлээд дараагийн тэр ресторанны асууд гизүүдлээ шүү. Тэр чочид төлөөлөгч түлээгээд ээ. За бушуулаа бушуул. Бушуул тэгээ суужгаад хариулчих чи. Нэг хариулж усны хоёр хариулчихд юу болдгоо юм бэ чи? За за яа. За ингээд үнэн зөв хариултыг сонсё. За тавга бушуулаач ээ. Бушуулаач чи чи. Хаш битээ тог гэж бодлоо хонгон цэцгэн дор сууж ийн гэж бодлоо чи. За за тэгээд хариулчихд юу болдгоо юм бэ нэг чи. Би даргаага сонирхож байгаагүй. Тэгэл яана чи яаж ийн чи. Хариулт худлаа байлаа. Хариулт худлаа байлаа. Сонирхож байсан байж тээ чи. Харж л байсан байж тээ чи. Би буруу бодоагүй л байж тээ энэ. Хараад л огшиг байсан нэг юм. Харж л байсан биш чи. За одоо тэгэхээр нэвтрүүлгийн маань хамгийн сонирхолтой, хамгийн игдэгтэй үе гэж байна. Юу вэ гэвэл хамгийн сүүлчийн асуулт. Хэрвээ та энэ асуултанд үнэн зөв хариулах юм бол 100 мянган доллар ийдсэн болно. Ингээд таны сандлын тохиргоог эцсээр нь тавилаа. Асуултаа анхааралтай сонсоорой. Та байгууллагынхаа даргаыг насвараад тэгэд өөрөө мейстэн дээр нь очиж байгуулга хамт олноо дарлаж өөрийнхөө үдэн яддаг хүмүүсийг хөөж явуулж өшөөгөө авахыг хүсдгүү гэсэн асуулт байна. Энэ үнэхээр 100 мянган доллартай тэнцвэрц асуулт байна. Та надаас сая байгуулгынхаа даргаыг үхээсэй гэж оронд нь өөрөө даргуулод ажилчдынхаа дундаас дургүй хүнээ халж өшөөгөө авах юм сан гэж боддгоо гэж асуулаа. Чи ямар амир шүн дундын яриа шиг юм бэ? Биш биш өөр нэвтрүүлэг шүү. Би хариулъя. Надад үнэхээр тийм бодол төрж байгаагүй. Яаж юм бэ? Яана? Хүш юу олов энэ тог цахилгаан өгөөч ээ хөш. Их юм зүтгэжтэй. Өнөөдрийн манд дугаар үгээр өндөрлж байна. Өнөөдрийн манд оролцогч лавг сүрэн сүүлч их асуултанд худлаа хариулж өндөр хүчтэй цохиулж сарниж ялг боллоо. Яана. Энэ үнэхээр ингэж байхгүй болчих юм байхгүй. Ямар амар юм бэ? Ийм юм хэн санаачилсан гэсэн бэ? Яана хөрхид л. Манай тавгач нэг сайн залуу байсан шүү дээ. Уулын мод урттай намтай байдаг. Хүнд бас нууч хаах юм байлгүй яах юм бэ? Энд чи бас бүгдийн үнэн хэлнэ гэж юу байх вэ? Хөрхид л. Савга битэрийн харьцааг манайхан бүгд мэднэ л дээ бид хоёрыг. Яг энийг битээ зургатаар гаргаарай. Тэгэлгүй яах вэ? Хоёулаа ганц ганц бий л дээ бид хоёр чинь нас чацуу юм. Яг амьдралаа холбол цацсан шүү дээ. Дараа нь. Юунд хүмүүс зүгчтэй. Өнөөдөр минь орцсогч тав сүрэн байна.
нэвтрүүлэг эхлэхээс өмнө манай нэвтрүүлэгт хандаж байгуулгынхаа 20 жилийн огоор сюрприз өрье гэж манай нэвтрүүлгийнхэнтэй хуйвалдсан юм аа. Тав сөрөнгөрж байна. Чи чи та нартаа баярын мэнд төргийа. Би дүү энэ сандал дээр суугаад миний ихтсэн ярьсан болгон хутлаа шүү. Одоо би өөрөө сууж хагаад хэлий. Би байгуулгынхаа хамт олонд чин сэтгэлээсээ хайртай. Баярлаа! Баяр хүргэе! За манайха дайлах цайлганд орч. Ямар гоё юм бэ? Бүгд тэрэ орчихоо. Сюрприз гэл тавга. Түрүү хөшин. Энэ санд чи түрүү яг тог цохоод исэн штэ. Миний гараг бүр жилчтэл цогсон. Хэрвээ хутлаа хэлэх юм бол бас тог цохно. Харин тийм бэлээ. За одоо би чинь танаас нэг асуулт асууя. Аха. Та энэ байгуулгын дарга нь уу? Аль эсвэл жирийн албан хаагч уу? Би энэ байгуулгын дарга нь. Хариулт үнэн байна. Ямар сайн юм би нэрээ. Одоо харин нэг асуулт асууя. За. Үннээсээ хэлэхгүй бол тог цохин шүү. Аха. Та түрүүн тэнд хэлчихсэн намайг гайгүй сайн залуу гэд. Тэгээд өөрөө бас суул суучдаг юм билүү гээл нэг юм яриад байх шиг байсан. Та нэрээ намайг сонирхож шохоорхож явсан уу? Йоо, чи хүн байдалтай хийчих юм аа нэр. Юу гэсэн үү? 20 жил хамт ажиллаа. Тавга би чамд нэг юм хэлье. Чи бүтээр байгуулгын дарга зэрэг хоёр. Яа тэ гэж би чамаг сонирхож шохоорхож яд юм бэ тавга минь? Яна яна! Сонирхожсэн ёо инж. Балир сандал байэн чи ямар. Ингээл үнэн хэлчихгүй дээ. Харж байсан. 2-3 удаа харсан. Би өөрийг чинь үргэлж харж явдаг. Би үргэлж хайрлж, үргэлж л харж явдаг. Үнэхээр таны хэлдгээр та бид тэр хоёулаа урд нь амьдрал зохиож байгаагүй юм байна. За яар ярилтай хүмүүс сонсчвал яах юм бэ? Ойлгочих шүү дээ. Би амьдрал бас зохиож байгаагүй. Би бас зохиож байгаагүй. Гэхдээ чи үнэхээр зохиож байгаагүй юу? Би юу? Тийм. Би амьдрал урд нь чи энэ сууж байгаа тэлчтэй. Юу гэсэнгүй. Тогсож байгаа. Яна сууж байгаа тэлчгээ. Тогсож байгаа. Вэ сууж байгаа тэлчгээ. Энэ сандал чи харин хөрмийн ордонд байвал зүгээр сандал уугүй байна. За. За ингэж тээ. За зүгээр тэгж байгаа л наад цохол зөгсөн шиг зөгнөө. Дахиж амьдрал зөгөхгүй бол чинь зөгөн заяа. Юу? За тэгээ за. За тэгж байгаа хэлчих. Амьдрал зөгөөж исэн үгүй юу? Яг юм шийдэгдэх гэдэг шүү. Би урд нь амьдрал чи яг ингээл зогссон байгаа шүү. Амьдрал тогон зөгөх хоёрын завсар. Аль хөлөө өрхөө өөрөө л мэд заяа. За. Бушвал. Би амьдрал зөгөөж би босцох гэж зүгээр сууж байгаа тэлч. Амьдрал зохиож исэн үгүй юу? Амьдрал зохиож байгаагүй. Яна болооч. Тоглосон юм а. Одоо би үнээр хэлий. Би үнэхээр урд нь амьдрал зохиож байгаагүй. Тол зохихгүй байгаа юм намайг. Тийм бэ. Тийм бэ. Би үргэлж өөрийг чинь бодож хайрлаж явж ирсэн шүү дээ. 20 жил нэг байгуулах танд ажиллахтаа би өсгөн дарах гэхээр би нэг айгаал бие барил идэгий би бодตก өссөн аль юм болгон дарах их нэг л өдөр гэрийн эцэгтэй болох байх таа гэж хэлгүү яах вэ? Үнэхээр болох нь дээ. Үнэхээр гой захна. Гэрийн эцэгтэй болно гэдэг бол за тавга үүтэн дээр ад жаргал ирчээд хаалга тогшоо тийм хоёулаа тайлах уу? Хаалгаа нээгээд ад жаргалыг ухтаа давъя л да. Тэгий л да хоёулаа. Хоёулаа хорвоогийн зовлон жаргалыг хамт туулнаа тавга. Баярлалаа. Үргэлж хамтдаа.